Баярлалаа. Би өгөн тэр хүний нөөц боловсруулагчны асуудал дээр үг авах гэж байсан. Тэгээ яг би юу хэлэх гээд байгаа вэ гэхээр зэрэг энэ соёлын яам, боловсруулалтын яам жанхан анхаармаар юм байгаад байна. Ягаад гэвэл энэ хүний нөөц боловсруулагчтай холбоотой юм дээр жаал анхаарахгүй болвол одоо энэ соёл урлагийн сургууль бусад энэ соёлын сургуулиудаар сурч байгаа хүүхдүүдийн дунд дээрлэгэл гадуурхалт гээд ийм асуудлууд яригдаад байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөө бол энэ чинь харьцаа хандлага, ялангуяа энэ эрг хандлага нөлөөллийн ажлыг бол одоо биеийн тамир ер нь бүх салбар тэр тусмаа одоо эрүүл мэнд биеийн тамир спорт соёлын салбарын дээр одоо ихээхэн анхаарах хэрэгтэй байхгүй да. Тэгвэл бол одоо монголчуудын мэндлэх бол монголчуудын мөнхийн ус байдаг гэтэл ерөөсөө одоо хүн хүнтэйгээ мэндлэхгүй болохоор чинь одоо харьцаа үүсэхгүй итгэл байхгүй энэ хайр хүндлэл одоо хамгийн чухал байна шүү дээ. Тэгээд тийм учраас ийм дээрээ жаахан анхаарахгүй бол ингээд бид нар одоо Go Mongolia гэдэг энэ том хөтөлбөр аялал жуулчлалын юм ярьж байдаг. Тэгэл харьцаа хандлагын асуудал одоо бидний шиг жишээлэх юм бол ийм харьцаа хандлагын хувьд ингээд уламжлалаа өргөцсөн дэлхийн хүндрэлтний одоо жишгээс ер нь нэлээд хоцрогдонгой явж байгаа ийм улс орн гэж одоо хэцүү шүү дээ. Тэг яах вэ? Ер нь бол учир шалтгаан нь одоо энэ дээр байж байгаа улсуудаас л эхэлсэн ажил. Би бас одоо удаа дараа хэлдэг. Эний хурал дээр энэ төрийн ордны энэ өргөн коридороор ер нь хүн хүнтэйгээ мэндэлдэг улс их зөөхөн байдаг шүү дээ. Тэгээд ийм учраас ийм юм дээр одоо эрг нөлөөллийн ажлыг гол үүргээ гүйцэтгэх ийм ажил дээр бол манай соёлын яам нэлээ маллайж оролцмоор боловсруулалтын яам одоо инком болон сайттай бол бид одоо олон удаа л ярьж байгаа. Ийм юм дээр одоо анхаарах хэрэгтэй байна гэж. Хууль эрх зүйн зохицуулалтын хувьд ямар одоо боломж байдаг юм бэ? Өөр юмгүй.